Сайн байна уу үзэгчдээ. Зовны үгэд байна. Энэ удаагийн бичлэлээр би танарт Зовны үгэд гэдэг YouTube-ийн талаар танилцуулах хийх байгаа. Тэгээд энэ YouTube-ийн яаж зохион байгуулсан тухай би хэлэх гэж байна. Тэгээд одоо энэ манай цуслангийн энэ найзууд маань баг бүгд YouTuber чинь Moonlight тэгээд нэг хүү тэгээд бас нэг TB гээд нэг бага тэгээд энэ TB Moonlight хоёр маань энэ миний хамгийн сайн хоёр найз бас ютуберчнууд. Одоо Moonlight нь бол дөнгөж надтай адилхан эхэлж байгаа ютуберч байгаа. TB бол 360 субтай 24,000 хэдэн үзэгчтэй. Тэгээд ер нь л их гайгүй ютуберч байгаа. Тэгээд би тэнд натархад тэгээд ютубер зөвчлөө. Тэгээд энэ ютуберийн маань хөдөлгөөн бол энэ хөдөлгөөн ямар нөгөө бэлдэг тэмдэгтэй гэвэ гэвэл ингээд чигчийн хорон хамгийн баг энэ эрхи уруу хамгийн том тэгэд хамгийн багаасаа бар их рүү өснө гэвэл хамгийн доор байгаа хүн дээшээ өргөл рүү гарч идэх гэдэг нөгөө бэлдэгдэж байна. Тэгэд энэ үрэг би бичдэг болгондоо гарах болно. Зарим геймерийн бичлэгүүд дээр ер нь ингээд нэг гарахгүй ч аж магадгүй нөгөө ингэ царайгаа оруулахгүй бичлэгнүүдтэй. Тэгээд ер нь бол би ямар төрлийн бичлэг хийх вэ гэвэл бүх төрлийн бичлэгийг хийнэ. Та нар коммент дээр надаа ямар бичлэгүүд хийхээ санал болгоорой. Тэгээд влог, геймер эдэргээд бүгдийг би хийж өгөх байгаа. Тэгээд ер нь бол энэ ютубер өгсөн гэдгийг би мэдж байна. Тэгээд энэ танилцуулга таалагдсан бол лайк энд шир subscribe дараарай. Харин энэ таалагдаг бол дараах хамтлагийг үзээрэй. Баяртай хүмүүс.